шууны хэсгийг хийгээд эсвэл хэсгээ наагаад энэ ийм хэлбэрүүдийг яаж авсан гэхээр хийт камер халаагаад халаасны ингэж дотроос нь бэлэттэй гараараа эсвэл өөр нэг хатуу ерөнхийдөө гар хөлөө ингэж төлж халж наадахаас сэргийгээд юу өөр ямар нэг хатуу биетэр тийм дотроос нь ингэж татаж сунгаж гэж яасан. За энэ гаргасныг болохоор энэ болохоор 3 толгой те булчин дээд хэсэг. Энийг би өглөө праймерцэн будын суур тавьсан байхгүй. Тэгээ энийг болохоор эрзэнтэй хийдэг шалтгаан өөр том гартай хүмүүс эсвэл дотор сузан хувцсны гадуур өмсөх зорилготойгоор ингэж эрзэн хийсэн ба. Гэхдээ ядахтаа л нэг 4-6 см хэлбэр сунахаар боломжтой. Чи ямар primer хийсэн гэхлээр энэ foam primer буюу хөөсөнд зориулсан будгийн суур байгаа. Тэгээд энийг ямар ч ашиглаж үзэж чинь тэгээд хэр байдаг юм төлөө харцгаая. Одоо энэ дээр яах вэ гэхээр би энэ хэсгээр одоо харагдах хэлбэр зураг гаргаад тэрнийхээ дагуу хагас зүсэлтийг хийт камер халааж үзнэ. Тэгэхээр миний тооцоолж байгаа болохоор тэр хэлбэр маань илүү товоож гарч ирж тэ ажиллаад багсаж байгаа санаатай юм л да. Ерөнхийдөө энийг ингээд цагаанаар будцсан бай гэж бодъё. Дуустал нь будчаад тэгээд хэлбэрээ болохоор би тусад нь ингэж наана. Ерөнхийдөө бол би миний гол санаа болохоор ингэж хийгээд байгаа юм л да. Ингэж хийж байгаа. Энэ болохоор 3 толгойд тэгээд энэ болохоор шуун ингэж орж ирж байгаа байхгүй. Тэгээд ингэж хийхээр жоон цаг ороод тэгээд бас материал илүү ороод тагсан байна. Тэгээд би нэг шинэ арга туршиж үзчихээ. Тэр арга нь болохоор ерөнхийдөө товчлох одоо цаг хугацаа хэмнэх материал хэмнэх юм байгаа юм. Тэр нь яаж хийх вэ гэхээр энийг яг адилхан одоо энэтэй ойролцоо ч юм уу ямар нэг өөр төрсөөр ч юм уу зурчаад энэ болохоор баруун гэртлэн энэ зүүн гэртлэн тэг ямар нэг төрсөөр зурчаад тэрнийхээ дагуу хагас зүйлт хийгээд халаагаад үзэхээр халаасаа хэсэг маань ингээд тэлээд одоо энэ эффектийг гаргах чинь гэж бодоод байна л да. Гэхдээ энэ материал маань энэ шиг энэ зузаан материал дээр ингэж дахиж ерөөдөө энэ бол бараг л 1 санж 2 мм ч юм. Энэ болохоор тэ 6 мм-ийн зузаантай хөөс. Тэгээд энэ шиг болох нь хэдүүлээ харцгаа болохгүй бол юу ямар шиг юм гарч ирэх юм. Туршиж үзье гэж шийдлээ. За ингээд дараагийн бичлэгнүүд түргсгсэн хурдсгсан бичлэгнүүд байгаа шүү. За энийг нэвт зүсчихгүй тулд яг үгээр хөтгөнийхөө эрийг иймэрхүү хэмжээтэй гаргаад тэгээд гол нь утга чинь эртээ байх хэрэгтэй гэдэг юм хараа. Тэгээд энийг цэвэрхэн гаргахын тулд тасалдахгүй одоо замдаа одоо завсар авч юм гэж. Тэгээд энэ гүйц төсөв өнөд гүйцээгээд за одоо энэ болчлоо одоо за би болохоор ийм хийт камер ашиглаж байгаа.
хоёр тохируулгатай. Тэний багыг нь ажиллаад одоо ямар шоу болох юм бэ? Ажил бол хөнгөвчлөхөр байна. Гэхдээ энэ хоёрыг харьцуулаад харахаар ийм том зайтай болохгүй нь бол ойлгомжтой. Яг нь бас нэг мэдчих авлаа. Энийг болохоор нэмгэн хувцсанд ялангуяа эмэгтэй хувцсанд ингэж хийвэл илүү хөнгөн. Тэгээд яг биенийх нь хэлбэрийг бол илүү сайн гаргаж өгөх тал дээр боломжтой гэж үзлээ. Харин том эрэгтэй хүний хувцсны биений хэлбэрийг гаргахад бол энэ тал нь эхнийх нь хөлбөр нь илүү дээр гэж үзэж байна. Гэхдээ аль нь л болох юм байна. Болохгүй юм ерөөсөө алга. Өнөөдрийн туршилт энэ байлаа. Үзэж сонирхсан байгууллагад баярлалаа.